Хүүхэд бүрийн сэтгэлд үргэлж ойр байдаг дурсамж бол цуслан өнгөрүүлсэн хүүхэд насны 6-атай өдрүүд эдэг. Хөгжилтэй, хөөртэй, баяртай, инээдтэй гэд хамгийн сайхан дурсамжууд энд л өнгөрөн үлддэг. Тэгвэл хүүхэд насны энэ нандин үеийг хизээж мартагдахаар би сэтгэл зүрхэнд нь тодтохон мөнхлөх мөрөөдөл цуслангаас энэ удаагийнхаа нэвтрүүлгийг бэлтгэн хүргэж байна. Олон улсын стандарт нийцсэн хүүхэд бүр хөсөлмөрөөдөл олж авдаг ийм цуслан сургалтын төв байна гэж байгаа. Тэр утгаараа бид нар ерсэн хүүхэд болгон эндээс хөсөлмөрөөдөл хэрхэн олж авах вэ гэдэг дээр тулгуурлаж бүх хөтөлбөрүүдэд бэлддэг. Тэгэхээр хүүхэд бүрийн сонирхол бол харилцан адилгүй ондоо байдаг. Одоо зарим нь юу гэдгийг англи хэл сурах, зарим нь морь унах, зарим нь экстрим, зарим нь одоо шинжлэх ухаан юу гэдгийг тийм. Тэгэхээр энэ бүх хөтөлбөрийг бид нар цуслан дээрээ явуулж одоо яг хүүхдүүд эндээс ирээ мөрөөдөл олж авдаг ийм одоо лаборатори цуслан болё гэсэн юм зорилго бол байж байгаа. Мөрөөдөл цуслангийн шин өглөө мөрөөдөлд хөтлөх дуу хураар эхэлдэг байна. Амрагч хүүхдүүд өглөөний цэнгэг агаарт дасгал хийн. Өглөөний цайнд орсноор цуслангийн шинхэн өдөр эхэлнэ. Ээж аавын эрдэн болсон хүүхэд багчуудыг өдөр бүр шинхэн шин тэжээлтэй амтлаг хоол хүнсээр хангахын тулд хүснээ эрүүл ахуйн байдал ихээхэн анхаарч ажилтга тус цуслангийн ахлах тогооч ингэж ярьлаа. Манай цуслан бол хүүхдүүд тэг хоолоо идэхдээ эрүүл ахуй шаардлага маш өндөр хангадаг. Тэгээд дандаа эрүүл хүнсээр юу хоол өгдөг. 7 хоног 2 удаа хүйсээ давтдаг. Ягаадгүй нөгөө муудах материал байвал тэрнийг давтан нэг 3 хоногийн дараа ахиж давтдаг. Дандаа эрүүл хүйсээ нарийн боо тас. Тэгээд бүх юугаа өөрсдөө эндээ үйлдвэрлэж гаргахаар айгүй онцлогтой байдаг. Хүүхэд насандаа хөрөнгө оруулах хамгийн том зүйлс нэг бол яахын аргагүй зөв дадал зуршил юм. Тэгвэл энэхүү зөв дадлуудыг цуслан дамрагч хүүхэд бүртээ олгоход мөрөөдөл цуслангийн багш нар бэлтгэвчээ. Манлайлалын хөтөлбөр олгодгороо дэлхийд алдартай Франклин Кови компани манлайлалын хөтөлбөрийг мөрөөдөл цуслангийн хамт олон энэ зүний хөтөлбөрөөр дамжуулан олох гэж байгаа нь бас нэгэн давуу тал юм. Ингийн тул тус хөтөлбөрийг Монголд нэвтрүүлсэн Франклин Кови Монгол компанитай хамтран ажиллах гэрээ байгуулан манлайлалын хөтөлбөр болох 7 дадлын хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэж байна. Үүнд аз жаргалтай хүүхдийн 7 дадал, өсвөр насныхны дээдлж мөрдөх 7 дадал сургалтуудыг цуслангийн орчинд амрагч хүүхдүүдэд зан сургах юм аа. Олон улсад одоо яг батлагдсан тийм одоо хүүхдүүдэд чиглэсэн сургалтын хөтөлбөрийг нэвтрүүлгээд бид нар энэ жил Франклин Кови Монгол компанитай хамтарч ажиллахаар болсон байгаа. За үүнийхээ хүрээнд бол бид нар яг мөрөөдөл цуслангийн одоо үндсэн 4 багш маань яг Франклин Кови Монгол компани сургагч багшаар бэлтгэгдэж байгаа. Ер нь бол хүмүүжлгүй болов төлөвшлгүй болов үүнийг болохоор бас бид нэр сэтгэлийн хат EQ гэж бас ингэдэл бол ярьдаг. За энэ зүйлд бол асар нөлөөтэй тим зэвсэг байж байгаа. 7 дадал гэдэг. Тэгэ энийг бол ерөнхийдөө Монголд бол бид өхөн хэдэн мянган номыг түгээж хэдэн мянган оюутан залуучуудад ирэхүүдээ лекц яриа хэлбэрээр байгууллагуудад сургалт хийж өнөөдөр ирсэн болов одоо үүнийг илүү хүүхдүүдэд хүргэх том аяныг өрнүүлж байгаа нь одоо өнөөдрийн мөрөөдөл цуслан. Одоо энэ жил өсөж байгаа бүх хүүхдүүд дээр хэд 7 дадлын үг хэллэгийг суулгах гэж байна. Мөрөөдөл олон улсын хүүхдийн цуслан нэг ээлжиндээ 7-оос 17 насны 200 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай. Хүүхэд багчуудын хүсэл мөрөөдлийг нэг хөгжүүлж түүнд нь хүрэх гүүрэн болж өгдөгөөрөө мөрөөдөл цуслан онцлогтой юм. Мөрөөдөл цуслангаар дамжуулан өөрийн хүсэл мөрөөдлөө тодорхойлж чадсан амрагчдын нэг бол мандах юм. Төвний хувьд өнгөрсөн жил мөрөөдөл цусланд амрах хугацаанд хадан давралтын клубт явж ирсэнээр ийхүү өөрийнхөө хүсэл мөрөөдлийн нэгэн хэсгийг олжээ. Одоо мандах хадан давралтын төлөөр олимпиад оролцох зорилго тавин хичээнгүйлэн суралцаж байна. Би мөрөөдөл цусланд амарснараа энэ хадан давралтын спорт гэдэг зүйл сонирхож татагдж орсон байгаа. Яг тэгэхээр мөрөөдөл цуслан маань 2016 онд шинээр хатан тавралтын клуб гэдэг экстрим спортын төрлийг хөтөлбөртөө тусгаж өгснөөр хүүхдүүд илүү тийм экстрим спортыг сонирхоход боломжтой болгож өгсөн болов уу гэж би боддтой. Тэгээ яг энэ хатан тавралтынхаа анхны авралтыг би мөрөөдөл цуслангийнхаа газар нутаг дээр орлын сүгрэний хатан дээр хийж тэндээсээ яг цаашаага явна гэсэн мөрөөдөл олж авсан байгаа. Яг 2020 оны Токиогийн олимпиад хатан тавралтын спорт нэмэгдж орж байгаа. Хэрвээ чадвар чансаа мань байх юм бол Токиогийн олимпик зорж тэндээс амжилт олгоно л гэж боддог. Намаг Ана Хүчин гэдэг мөрөөдөл цуслангийн амрагч.
Би спа болсод театрын урлагийн сургалт үчигчин мэрэгчлэр суралцаж, мөн Scotting Model School загварын алхаагаар суралцаж, iLove Studio-гийн фотомодел болсон байгаа. Мэдээж ирээдүйд маш алдартай хий хэмжээний Монголынхоо нэрийг гаргасан жүжигчин болох хүсэл мөрөөдөл зорилготой. Энэ бүх хүсэл мөрөөдлийг маань хөгжүүлж дэмжиж байсан газруудын нэг бол яхаа аргагүй мөрөөдөл цэслэн байсан. Та бүхэн ч гэсэн мөрөөдөл цэслэн амархан ажиллагаар өөрийнхөө авиасыг хөгжүүлж нээх боломжтой байгаа. Мөрөөдөл цэслэнгийн хамт олон 2017 оны хөтөлбөртөө ээлж бүрийг шинэлэг байлгах үүднээс мэрэгжлийн байгууллагатай хамтран ажиллаж байна. За мөн ээлж бүртээ сонирхолтой клубүүдийг хичээлдэг гэдгийг үзэгч хүмүүстээ дуулгахад таатай байна. За мөрөөдөл цэслэн маань 2017 онд маш шинэлэг сонирхолтой олон хөтөлбөрүүдийг хүүхд багчуудаа санал болгож байна. За мэдээж бол бидний өмнөх жил одоо хүүхдүүдтэйгээ хамтдаа хэрэгжүүлдэг байсан хөтөлбөр болох тэ бидний үндсэн хөтөлбөр урлаг, спорт, их наадам, загварын шоу гэх мэтчлэн хөтөлбөрүүд маань бас явагдана. А үүнээс гадна бид нар энэ жил 8 ээлж аавна. 8 ээлж бүр маань өөр өөр ингэсэн онцлогтой байх юм аа. За тэгээ үүнээс гадна ээлж болгон дээр хэрэгжих клуб үйл ажиллагаагийн 10 төрлийн клуб үйл ажиллагаа хүүхд өөрийнхөө сонирхолд нийцүүлэн тухайн клубээсээ сонгоод хичээлэх боломжтой гэсэн үг. За 8 одоо ээлж маань онцлогуд нь юу юм бэ гэхээр эхний ээлж маань дуулан 2020 та хамтарсан хөл бөмбөгийн ээлж байгаа хөл бөмбөгийн одоо техник сургалтын хүүхдүүдтэй зааж хөл бөмбөг сонирхдаг хүүхд багчуудаа дэмжих зорилготой гэсэн үг. А 2 дугаар ээлж маань болохоор All Star буюу сагсан бөмбөгийн ээлж байгаа. За сагсан бөмбөгийн ээлж маань юу вэ гэхээр Итүгний ирвсүүд гээд сагсан бөмбөгийн багийн баг тамирчдын хамт хүүхдүүдийн одоо шүтэн бишэрдэг мундаг тамирчдыг авчраа тэдэнтэй уулзуулах хөтөлмөрөдлийн мөн дахин дэмжиж одоо сэргээх мөн сагсны техник одоо спортыг заах гэсэн үг ийм зорилготой ээлж байгаа. А 3 дахь ээлж маань болохоор Франклин Ковигийн 7 дадал гэж байгаа. Ерөөсөл зөв хүүхэд зөв хүн гэж ямар хүн байх юм бэ гэдэг одоо энэ хугтгыг хүүхд багчуудтай тоглоомын арга дээр суурлан энэ 7 дадлаар дамжуулан хэвшүүлэх маш сонирхолтой ээлж. Энэ жил одоо шинээр бид бүхэн Франклин Ковитай хамтраад тэгээд мэрэгжлийн хамгийн олон сургагч багштай цусан сургалтын төв болоод явж байгаа. За 4 дахь ээлж маань юу вэ гэхээр X ажиллагаа буюу сорилтод хөтөлбөр. За жил бүр сорилтод хөтөлбөр ээлжийг маш олон хүүхдүүд сонирхдаг. Энэ жил мөн та хүүхд багчуудаа зориулсан манай авиаслаг багш нар маш олон сонирхолтой өртөөчлсөн аяллууд мөн анхны тусламжийн хичээл, галын аюулгүй байдлыг хичээл гэсэн хүүхд бүрийн мэдих ёстой одоо анхан шатны сургалтуудыг явуулах байж байгаа. За үүний дараагаар болохоор 5 дугаар ээлж буюу International олон улсын ээлж гэх байгаа юм. За 5 дугаар ээлж маань болохоор онцлог нь ерөөсө олон улсын соёлоос суралцсан. За бүх одоо хөтөлбөрүүд нь маш сонирхолтой teamwork, team play гэсэн тоглоомын арга дээр суурлан бас явагдах болно. За 6 дугаар ээлжийн хувьд гэх юм бол Dream God Talent ээлж байгаа. За Dream God Talent ээлж маань жил бүр бас маш сонирхолтой маягаар явагддаг. Aviasta хүүхдүүдийг дэмжих ээлж гэж байгаа. За энэ хүү ээлжид маань одоо яваад суралцаад өөрийгөө хөгжүүлээд гадаадд одоо жүжигчний мэрэгчлэр сурж байгаа, дуушны мэрэгчлэр сурж байгаа хүүхдүүд бас байгаа. 7 дугаар ээлжийн хувьд гэх юм бол Dream Next Top Model гээлж байгаа. За энэ ээлжийн хувьд хэм бол бид бүхэн энэ жил одоо маш сонирхолтой маягаар хүүхдүүд маань их сонирхож байгаа. Энэ ээлжийг оруулж ирсэн. За Монгол модель агентлагтай хамтраад одоо энэ хүү ээлжийг одоо явуулах байгаа. За сүүлийн ээлж маань болохоор VIP ээлж гэж байгаа. За VIP гэдэг үг маань ер нь бол нэг тийм элит бусдаас онцгой гэсэн утгатай үг л дээ. А энэ нь хүүхдүүдэд юуг ойлгуулах юм гэхээр хүүхэд бүрт байдаг тэр одоо үнц нь онцгой одоо тэр чадвар тэгээд түүнийг хэрхэн яаж манлайлах юм? Түүнийг яаж боддоор хэрэгжүүлэх юм? Мөн тэр манлайлагч VIP одоо тийм хүмүүс маань одоо яг ямар хүмүүс байдгийг хүүхд толгонд бүгд л тийм хүн болохыг хүсдэг шүү дээ, тийм. Тэгэхээр тэр зүйлийг боддоор бид нараас ойлгуулж өгөх зорилготой. Сүүлийн жилүүдээс жуслан амрах хүүхдүүдийн тоо эрс буурчээ. Энэ бол нэг талаар зах зээлийн хүндхэн байдалтай холбоотой. За нөгөө талаар эцэг эхчүүд хүүхдээ хараа хэмжлэгөө явуулахаас эмээдтэй холбоотой гэсэн судалгаа тогтоогдсон байна. Тэгвэл мөрөөдөл цэслэнгийн хамт олон хүүхэд бүрийн аюулгүй байдлыг хангах үүднээс амрагч хүүхэд бүрийг ард даатгалын нандин эрдэнэ хүүхдийн даатгалд хамруулдаг байна. Энэхүү даатгалд хамрагдсанаар таны хүүхэд зуны 3 сарын хугацаанд гинти усын даатгалд бүрэн даатгагдж байна гэсэн үг юм. За манай хөлхөөр манай мөрөөдөл олон улсын хүүхдийн цэслэнд зорчих тез маань энэ байж байгаа. Тэгээд тез ингэж үзэх юм бол одоо энд хамтардаг байгууллагууд байгаа. Ард даатгалаар бид нар хамтардаг гэж байна. Тэгээд ард даатгалын Нандин Эрдэнэ гэдэг хүүхдийн одоо даатгал байж байгаа. Манайд одоо амарч байгаа бүх хүүхдүүд гинти ослын одоо энэ даатгалаар даатгагдчихж байгаа.
За энэ даатгалын давуу тал нь та өнөөдөр бүртгүүлээд энэ даатгалаа авлаа гэхэд өнөөдрөөс ахгуулад 3 сарын хугацаанд хүчинтэй байж байгаа. Тэгэхээр та зуны хугацаанд одоо бүрэн даатгах гэж байна гэсэн үг. Мөрөөдөл цуслан дээр байсан ч Улаанбаатар байсан ч аль аль ялгаагүй даатгалт хамрагдаж байна гэсэн үг. Тэгээ мөн дээрээс манай гар даатгалтаа хамтраад бас 4 төрлийн даатгал байгаа. Байгууллагын хариуцлагын даатгал, за үйлчлэгээний даатгал, хүүхдүүдийн эдийн засгийн даатгал, багш ажилчдын даатгал гэдэг 4 төрлийн даатгал даатгалсан байгаа. Тэгээд хүүхд багчуудыг зуны амралтаараа мөрөөдөл цуслан дээр хөвөрч байна. Хүсэл мөрөөдөлтэй хүүхэд Монголын ирээдүй. Монголын ирээдүй болсон хүүхэд бүрийг хүсэл мөрөөдөлд нь хөтлөх мөрөөдөл цуслангийн хамт олон олон улсын стандартад нийцгэж жишгцсэн болохоор зорилго тавиан ажиллаж байна. За энэ чуднээс дэлхийн цуслангуудын холбоо болоод олон улсын цуслангийн захирлуудын сургалтанд байнга хамралдах болжээ. Олон улсын стандарт нийцсэн цуслан нь ямар юм те? Тэр хөгжилтэй хөтөлбөрүүд нь юу байдгийг очиж сурч судлах хэвээр. А тэр утгаараа би өнгөрсөн 2016 оны 10 сард Японы Токиод тулсан Аз намхан талаан 6 дугаар баг хуралд оролцсон байж байгаа энэ цуслангууд юм. Тэгээд тэнд бол ерөөсөө Аз болон одоо Австрал тв байдаг одоо шилдэг цуслангууд ирээд өөрсдийнхөө туршлагыг хуваалцсан байж байгаа. Тэгээд мөн энэ хурлын хажуугаар бол олон улсын захирлуудын сургалт болсон байж байгаа цуслангууд юм. Тэгэхээр энд болохоор цуслангийн стандарт гэж яг юу юм бэ? Энд бол багш нарын ямар стандарттай байдгийг, хоол нь ямар стандарттай байдгийг гэх мэт бүх стандартыг бол заасан байж байгаа. Энэ бүхнийг бид нэр сураад одоо өнөөдөр би барьж аваал те. За энийг нь хийчээ гэл бүгднийг нь хэрэгжүүлж бол чадахгүй. Тэгэ энэ жилэс бид нар яах вэ гэхээр жил бүр баг багаар нэмэгдүүлнэ. А ирээдүйд 5 жилийн дараа 10 жилийн дараа гэхэд бид нар олон улсын стандарт нийцсэн тийм цуслантай болно гэсэн итгэл бол байж байгаа тийм. Хүүхдийн хөгжил төлөвшөлт анхаарч цуслангийн зугаатай өдрүүдийг үр дүнтэй мөчүүд болон өөрчилж чадсан жишг цусланг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ үзэгчтэнд онцлон хүргэлээ. Эх орны ирээдүй болсон хүүхэд багчуудыг хүсэл мөрөөдөл рүү хөтлөж түүнд нь хүрэх зүг чиг, арга замыг мөрөөдөл олон улсын хүүхдийн цуслангийн чадварлаг хамт олон олгож байна. Эрхэм хүүхэд багчууд та бүхэн зуны амралтаа үр дүнтэй дурсамж дүүр өнгөрөхийг хүсэл мөрөөдөл цуслан зориорой.